Ерөнхий сайдын мэдээлэл хийх цаг л да. Тэгээд энэ улсын хурал бол энэ танхимд байгаа хүмүүс бол ард түмнийг төлөөлөж сууж байгаа. Ер нь ард түмэнд одоо ажил төрөл ямар их гоо явж байгааг бид нэр дамжуулаад хүргэж байгаа ийм л зөвлөлттэй. За, нэгдүгээрт одоо өнөөдөр сүүлийн нэг сар гарга хугацаанд бол 35,000 хүн хаалт авчлаа Монгол улсын иргэд. За, ингээд 102 хүн нас орчлаа. Бид нар чинь цөөхөн хүлээ шүү дээ. Насан турш нэг 2 сая хүн байгаа. 3 сая 300 мянган иргэнтэй. Тэгээд халдвар авсан хүмүүс маань ямар нэгэн байдлаар дараа нь тэр хүний насан туршид нь эрүүл мэндэд нь буруугаар үлднэ. Бид энэ бүх хүмүүсийг хамгаалж чадах байсныг үл чадах байсан гэж би бодож байгаа. Чанартаасаа вакциныг хугацаанд нь аваад хийсэн бол өнөөдөр ийм байхгүй байлаа. Энэ 102 хүн нас барсан байна. Монгол хүний эрдэнэ хүний аймаг нас. Энийг та нар одоо хариуцлага алдсан гэж өөрсдөө бодож байна уу? Энэ хариуцлага алдсандаа та бүхэн хариуцлага хүлээж буруутай гэдгээ хүлээн зөвшөөрч огцроход бэлэн байна уу? Огцрох өргөдлөө гаргахгүй гэдгийг асууя. За, яг энэ шадар сайд бол хамаг жаргал зовлонгоо яриад ажилсан намын бүлэгт ажлаа танилцуулаад яваад байгаа л да. Би өнөөдөр байх ёстой энэ ерөнхий сайдаас бас асуумаар байна. Хэрвээ хариулж чадах бол ерөнхий сайд хаяа хаяа гарсгээд нэлээ сүртэй сүртэй мэдгэлүүд хийх юм аа. Ковидгүй 100 гэж байгаа. Миний 1 минутыг нэмээд өгчээрэй. Тэр ковидгүй 100 нь одоо 100-ын эхний үлрэл эхэлчлээ. Ковидгүй 100 болж чадах уу? За, тэгээ саяхан яв төмөр нүрээ харуулнаа л гэн. Төмөр нүрээ одоо энэ албан тушаалтанд танаас харуулмаар байна шүү. Тэгвэл төмөр нүрээ Монголын ард түмэн энэ улсын хуралд олонх энэ засгийн газарт харуулна шүү. Нэг юм их адилхан байна. Дэлхий одоо жижигхан болчихжээ. Энэ техник технологи, мэдээллийн технологи хөгжсөн учраас ганц одоо төр оролцоогүй мэдээллийн технологийн салбарын ач уянаар бид нар бол мэдээллийг цаг авахгүй авч чадчихжээ. Тэгээ ингээ харьцуулаад харахад бол нэг хойд солонгосын тэр кимчээ явууртай бол ким олж ирсэнтэй бол хоёр ямаар их адилхан байна. Тэр 80-аад оных гэдгээрээ нэг адилхан байна. Тэгээ нэг байж байгаа нэг алга учтээ. Тэгэхээр нөгөө хэвэл дэлхийн нийтээр тэр өгчүү яач бачугаа сурдаг. Тэгэхээр гараад ирдэг байхгүй юу? Тэгээ сая Монголын ард хүмүүс хэд оног харахгүй байна л да ерөнхий сайдаа. Энд ч одоо улсаас сайдаа аваад улсын ажлыг хийж байгаа юм шүү дээ. Тэр ажил олгогч нэгч байгаа байхгүй юу? Зодуучуу яач вэ? Зодчуу. Тэгэхээр л нэг гарч ирдэг. Тэгэл нэг юм их хариултын дөрөв. За. За, шатар сай сайн байна гэмээр сайхан. За, нэгдүгээрт сүүлийн одоо хамгийн сүүлийн тоогоор бол 30,608 иргэн халдвар авснаас 18,000 иргэн эдгэрсэн байна. 53.6% нь. Тэр Ганбатагч хүний саяны хэлж байгаа сүүлийн 10 хоног 33,000 халдвар авлаа гэдэг энэ бол ташаа ойлголтоо. Нэгдүгээрт нь, за, хоёрдугаарт нь засгийн газар улсын онцгой комисс цар тахалтай тэмцэгтэй холбоотой бүхий л боломжит хуйлруудыг бүгдийг нь авч хэрэгжүүлж байгаа. Иргэдэд нэн тэргүүнд тахлаажуулах, вакцин томруулах, халдварын тоо бууруулах. За, одоо ингээд хөл хорио тогтоож байгаа хамгийн одоо сүүлийн жишээ гэхэд бол хөл хорио хэрвээ тогтоогоогүй бол халдвар дахиад 50-60%-аар өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн 1000 гарч байгаа тоо 2400, за, 3000 түүнээс дээш гарах юм эрсдэлтэй байсан бол бас шаардлагатай арга хэмжээнүүдийг иргэдийн оролцоотой авч хэрэгжүүлж байгаа. Энэ коронавирус цар тахал гэдэг бол зөвхөн одоо нэг байгууллага нэг хэсэг хүмүүсээ шалтгааллахгүй, нийт хүмүүс одоо хүн бүрийн оролцоотой харилцан дэмжлэгтэйгээр халдвар хамгааллын дэглэнэ дор дорноо сахиж байж оролцоогоо хангаж байж монголчууд бид нийтээрээ цар тахлаас ангижрах тохиолдолд тархалтыг бууруулах боломжтой. Тэр хүрээнд шаардлагатай бүхэл арга хэмжээг эрүүл мэндийн яам холбогдох мэргэжлийн байгууллагууд
авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. Харамсалтай нь одоо бас энэ аврын өрнөд дулаан ирсэн нэм бактери дэлгэрдэг энэ цаг үед халдвар хамгааллын дэглэм бас тэ холбоотой тархалтууд нэмэгдэж байгаа. Зөвхөн манай улс ч биш, дэлхийн нийтээр энэ коронавирусын 3-4 дахь давлгаанууд явж байгаа.